Cellbox-ийнхаа энэ удаагийн дугаараар цэнхэр дэлгэцээ үзэн суугаа автомашин эзэмшигч та бүхэндээ зориулсан нэгэн гайхалтай бүтээгдэхүүнийг танилцуулах гэж байна. За, энэ бүтээгдэхүүн нь HDP компани Америкаас оруулж ирж буй эко усгүй автомашины угаалгын шингэн байгаа юм. Бид та бүхэндээ усгүй автомашины угаалгын шингэн болох эко шингэнийг танилцуулж байна. Энэхүү шингэн нь автомашины гадаргуу шил толин дээр тогтсон хир бурдаг, тоос шороо зэрэг бохирдлыг маш сайн цэвэрлэж гялалзуулдгаараа онцлог юм. Мөн зориултын хоёр альчуурын хамт хэрэглэдэг. Та бүхэндээ хэрэглэх зааврыг танилцуулъя. Нэгдүгээрт, бохирдсон хэсэг рүүгээ шүрших хэрэгтэй юм. Ингэснээр автомашины гадаргуу дахь бохирдол зөөлрөн бөөгнөрч машины гадаргуугаас хөндийрдөг. Хоёрдугаарт, арчих. Хөндийрсөн бохирдлыг микровибр альчуураар арчиж явах юм. Арчих явцад будгийг сэвтүүлэн загалдуулахгүйгээрээ давуу талтай. Гуравдугаарт, гялалзуулах. Хоёр дахь цэвэр микровибр альчуураар арчсаны дараа автомашины гадаргуу өнгөлөгдөж гялалздаг байна. Үзэгчид ээ, бид автомашин усгүйгээр угаах шингэнээрээ машинаа ердөө 10 минутын дотор бохирдлоос нь салгаж цэвэрлсэн байгааг та бүхэн харж байгаа байх аа. Энэхүү бүтээгдэхүүн нь хасах 25 градусд хүлддэггүй бөгөөд та энэхүү шингэнийг өөрийн зориултын хоёр ээлжийн альчууртай нь худалдан авснаар дахин нэгэн шингэнийг 50% хөнгөлөлттэйгээр авах боломжийг олгож байна. Уг шингэний найрлагад химийн хортой бодис ороогүй учраас автомашиныг сэвтүүлэхгүй мөн загалдуулахгүй гэдгээрээ онцлог юм аа. Холбогдох утасны дугаар 95 52 52 58 94 83 32 07.